За спрей ус цэвэршүүлэгч фильтр сольж үзэл я та бүгнээ. За одоо болохоор чи ингээ бүр улаанаар ингээ асцсан багт те тэгээ унтарч асаад байна гэдэг чинь фильтрийн хань хугацаа нь бүр дууссан дуусаад одоо хит тонцсон байгаа. За тэгээ өнөөдөр ус цэвэршүүлэгчийн ха фильтрийг сольж үзэл я. Сайн уу өдриймэнд. За фильтр маань болохоор чи ингээд энэ бэлэн байна. За энэ фильтр маань 258,000 гэж 258,000 жилдээ нэг л удаа солино. За энэ айл болохоор чи жилдээ сайн нэгдлэн нэг солисон. За тэгээ энэ жил нэг солиж байна. Ер нь бол яг нэг жил. А тэгээ дээрэс нь юу байдг вэ? А жилдээ бол нэг 5 тонн ус цэвэршүүлж уух боломжтой. Сарнаа сарнаа сайн уу өдрийн минь найзаа. Сайхан амарч байна уу? За бид нэр болгоч өдрийн хоол идчихэд. Өдрийн хоол идчихэд тэгэж байж. За бүгдээрээ тэгвэл одоо солиод үзүүлье. За өмнө нь би бас айгүй олон юм бичлэг хийжсэн. За одоо ингэж таглааг нь авангууд нь энэ болгоч смарт чип байгаа байхгүй юу? За смарт чип ээ. За тэгэнгүүтээ хотлын салах чинь. За энэ ус цэвэршүүлэгч маань өөрөө болохоор чи сая 58,000 оны жаа. За тэг ямар нэг юм тийм сар болгон хэдэн төрөг төлнө гэсэн юм байхгүй. Жилдээ нэг л удаа фильтрээ 250,000 оноор сольчдаг. За тэг эрдэстэй, кальцтай, минералтай ус гардаг. За нэгэснэ гаршаан гэж хэлж болно. За ийм хоёр ийм төрлийн юм юу аадтэй. Сорго. За энэ болохоор чи нэг нь болохоор чи одоо шууд карантины усыг ус цэвэршүүлэгч рүүгээ оруулаад нөгөөтхөр нь шууд цэвэр ус гаргадаг баг. За гэрийн нөхцөлд бол айгүй амархан ингэ солиж болно. Амархан. За одоо ингэ ус цэвэршүүлэгч авсан хүмүүс мэн ийм л IP-г хараад за фильтрээ гэртээ ингэ өөрсдөө ингэ солиж болох нь шүү дээ. Миний хувьд бол би зүгээр өөрөө сэлчдэг байгаа. Сайн уу өдрийн мэнд. За бүгдэнд нь өдрийн мэнд. За. За ингээ онгол гараар. Ваа. Бас л фильтрийн өнгөнд амар биш үүтэй. Уул нь бол ийм байх хэрэгтэй байхгүй юу? Тэг нэг жилийн дотор болохоор чи ийм болсон биш. За. За тэгээд энэ фильтр маань ерөнхийдөө болохоор чи юу гэх юм бол одоо ингээд гадна талын цагаан өнгөтэй байгаа зүгтэй тий. За энэ дотроо болохоор чи коконош одоо нүүрсэн одоо фильтртэй. За тэгээд энэ урт юм нь болохоор чи юу гэх юм дотроо болохоор чи ийм нэг йон гэрэлтэй. Йон гэрэл нь өөрөө болохоор яадаг гэх юм бол одоо усан доторх нөө вирус бактери тий янз бүрийн бохирыг одоо баг 99% одоо шүүдэг тий. А энэ фильтр нь болохоор чи юу гэх юм бол одоо усны үнэр танаар амт те давхар одоо тийм юу ийм тэр бохрыг бүгдийг шүүж өгдөг байгаа. За энэ ингээд тоторхын ингээд харъя л да. За тэг энийгээ сайхан угаач. Угаагаа сайхан цэвэрлчихнэ гэсэн үг. Доор нь ингээд тунсан юм ийм харъя л да. Ер нь бол ус ингээд өөрөө юу гэдэг вэ хөөе. Шууд нү юунаас ирж байгаа штэ. Одоо энэ солонгосын апартнууд болохоор яадаг вэ гэхээр апарт болгоно нү дээрээ юу гэдэг вэ хөөе. Дээрээ одоо тийм юм нэг ямар юм гэдэг вэ усны тун гэж ярьдэн шүү дээ том пластик тун гэдэг байхгүй апат болгоныхоо дээр тэгэхээр нөгөө нэг усаа жоохон нөөцөлдөг байхгүй юу тэгээд мэдээж ирэг нөгөө хоолоогоор энэ ус нь ирнэ шүү дээ тэгэх хэвцтэй авих бохирддаг юм байна л да. За тэгээд тэрийг бид нар шүү карантинаас аваад буцалгаж уух юм бол бас холоор амтгатаал тий жоохон амт нь мох байдэн шүү дээ. Тэгээ дээрээс нь холоорноос гадна 100 одоо градус бид нэр одоо хоолоо болгох ч юм уу эсвэл цайгаа чанж уух ч юм уу тий усаа буцлахсан ч гэсэн юу яадаг байх вэ? А тэр нь усандах нь холоор байхгүй болтгүй юм байна. Давхар дээрээс нь тэр нь усны нь янз бүрийн үнэр амт эднэр бол байхгүй болтгүй юм байна. За мэдээж жижигхэн бичил битнүүд одоо вирус бактери эднэр байгаа шүү дээ тий. Тэр нь болохоор тодорхой хэмжээгээр одоо устддаг ч гэсэн
ер нь бол тэгэж найдваргүй услуудаг гэсэн үг лтэй. Өмнөс заавал энэ зориултынхаа ус зөвшөөрлөгчийг хэрэгжүүлж байгаарэ. Тэгээд ус зөвшөөрлөгч маань өөрөө болохоор чинь а дотор айгаа олон төрөл байгаа шүү дээ. Халуун хөдөөс гоочтэй, бүстөө гэл одоо тэгээ тэднийг ингээ хараад тахаар одоо юу яд ба. А дотороо ингээ бас цэвэршүүлэгч мэн хөгдсөрчдөг ч юм уу те. Эдний хараа гумпанги гэдэг юм уу бас айгүй үүсцэн байдаг. Яагаад тэгэхээр байнга энэ хасалттай халуун хөдөн усны хавсардаг болохоор тийм аюултай байдаг юм шүү дээ. Тэгээ хөгдсөрчсөн ч юм уу те. Тэгэхээр ийм одоо e-spring зөвхөн одоо бидний уух хэсэг температурын усал гоочдаг. За тэгээ усны хамгийн нэг үнэтэй одоо гол зүйл мэн юу их юм бол одоо минералтай тийм ус байж чадчих дээ гэдэг л хамгийн чухал. Тийм тэрнээс биш тэр ус мус буцалгаж уух моох тэгээ тэр хүүтнэр нь уух бүс хөрөгчөндөө бэлдээд уух чинь бол хүний хийх хэсэг ажил. За уучлаарай. За тэгээд айгүй амархан юм чинь тэгээд солиход олстой үнэхээр амархан хүүхдийн тоглоом шиг л ингэ шүү сольчихно. Тэгээд гэр бүлэрээ ийм одоо цэвэр одоо минералтай усыг уух боломжтой. Ус болохоор ч хүн болгон ер нь бол 2 литр ус заавал ууж явах хэвээр. За тэгээд ямар ус уух вэ гэдэг чинь бас маш чухал ахна шүү дээ. Тийм бидний одоо биений одоо 70% нь бараг ус шүү дээ тий. Тийм учраас биенийхээ биений доторх одоо усаа ямар усаар бид дүүргэх нэ гэдгээс чинь шалтгаалаад бүх юм шалтгаалдаг байна шүү дээ. За тэр сума жирэмсэн хөвгүүд ээжнэр жоохон хөвгдтэй айлууд. Заавал нийспри ус зөвшөөрч хэрэглээрэй гэдгээр байна. За тэгээ ингээ хойлын ингээ ахын болно та. Ус зөвшөөрч мээн анаас эв гэнгүүт ийм том одоо стандарт юм. Одоо юу хангаж чадсан ийм том анаас эв гэсэн одоо юм патины хүртэлтэй аваад бүр яг энэ нөгөө ус зөвшөөрч нэр хүртэл ингээ яацмаас тээ тэ. Бичигдсэн байна. За ийм маш олон жилийн түүхтэй. За тэгэхээр борлуулалт 8-1 ордог. За ийм эрүүл ус зөвшөөрлөгч байна. За гэртээ байгаа ус нь болохоор чи яг хөө ингэдэ өөрөөсөө яаж солих вэ? Тэрийг нь харуулах гэдэг аахгүй юу? За энэ болохоор солонгос айл гэрчихсэн. За тэгээ ус зөвшөөрлөгчийн сольж өгч гинэ. Фильтрийн. За тэгээ солихдоо ингэж ялхар уутыг ингэж одоо тайлаад. За тэгээ амархан баас тээ. Тэгэл ингээл эргүүлээл. Хичнэ. А гэрт ингээ байн байн хүн ирээ сольж өгөөл аюу ядрагатай шүү дээ тий. Тэгээл солонгос чиндээ сар болгон ингээл данснаас нэг 30,000 татал авчихдаг. Тэрний хооронд зүгээр нэг мөсөн сая 50,000 оноор авчаад тэгээ жилдээ нэг удаа зүгээр 250,000 оноор фильтрээ солиод ингээ суучсан дээр. За тэгээд ингээ харахаар нэг хоёр гуурсаа сулах чинь хойдолт нь. За энэ болохоор чи юу их юм бэ? Одоо нэг нэг одоо энэ шуу карантины усыг оруулаад за ийшгээ оруулаад за тэгээ энэ дотор болохоор саяны нэг нэг фильтр дүүрсэн фильтр дотор нь ион гэрэл байгаа шүү дээ тий. Тэр хоёроо маш сайн одоо усандах бүх вирус бактери үнэр танар одоо тэр усанд холоор идэрийн шүүснийха дараа одоо энэ царгаараа буцаж гарч ирдэг байгаа. Энэ царгаараа. За тэгээд за би ямар ч юм ингэ харуул энийг нэг мөсөн хийчээд тэгээд дээр ус яаж гоож хийх юм харуул. Манай болохоор ч нөө тавиртай нэг мөс авцсан болохоор амар. Зя. За тэгээ ухаалаг за ийм смарт байгаа. Одоо ердөөс бүх юм чинь смарт болсон зөвхөн гар утас смарт биш. За 24 цагийн турш бидний ууж байгаа усыг хүртэл ингээ манжаадаг юм байна шүү дээ. Хаана юу нөхөхгүй байна. Ийм ухаалаг болчихсон. За тэгээ ингээ түрүү ингээ харахад болохоор чи яасан бэ гэхээр улаагаад тэгээ энэ дээр ингээ улаан бичгтэй байсан шүү дээ. Улаан бичгтэй. Тэгээ дээрэс нь яасан бэ гэхээр энэ гэрлүүд нь бүгд дээр унтарсан байсан шүү дээ. Тэрний үгс үг их юм бол ингээ фильтр нь дууссан байх гэсэн үг байхгүй. Фильтрийнх нь хугацаа. Одоо энэ л хор чинь одоо шинэ фильтр солицсон учраас ингээ гоё гэр бүх гэрлэнээ асаад. За усаа нэг хойгоор нь ингээ салгацсан байсан. Одоо трийгээ буцаагаад онгойлгож яваад. За тий усаа одоо асаа идээр. За ингээд энэ царгнаас ус гоож дээ. За би болгоо айл төрцөн. За айлын юм.
За ингээ одоо шууд ингээ усаа хасангуут нь одоо ингээ юу яаж эхэлж байгаа вэ? Энэ нь чихсүү гингүүтэй шууд нь карантины усыг гэдэг байхгүй юу? Карантины усыг шууд гэр газар дээр нь шууд нөгөө нэг цэвэршүүлээд гаргадаг учраас за одоо эндээс ингээ усна. Аян чи нүг ажимэн хано өдриймэн удахгүй ачаан бүү шүү. Яа. Эндээ тог идэхгүй. Ягаад тэгэхээр яг усаа гоожуулж байгаа үедээ одоо тог нь ажилладаг учраас. За эхэндээ болохоор чи нэг жоо хар ус гаачаа. Энэ хорь юу гэхээр төрөний нөгөө фильтр маань өөрөө коконошин гэдэг нүрсэн одоо фильтр учраас эхэндээ юм хар ус гадаг байгаа. За энийг өгөөж бас болно. Ер нь бол энэ аршаан юм шиг тийм. За тийм нэг 2-3 минут гоожуулж яагаад тэгээд Яа. Ингээд яг ийм усыг ингээ уухаар ингээ аймаг гоё тийм юу юм бэ? Анх яа уухад юм чихэрлэгч юм байна. Нэх гоё тэр усны нөгөө нэг эрүүл амтан байх. За одоо ингээ гоожуулж байгаа үедээ болохоор чи ингээ смарт болохоор харагдаж байгаа байхгүй юу? Тийм болохоор сар ингээ ирүүлсэн чинь төгний мөнгө юм гэдэг 680-700 вон гэдэг Монгол мөнгөөр болохоор нэг 1000-2000 вон. 2000 төгрөг хэвчээ юм уу? Сарлаа. За ямар нэг асуудал гарах юм бол энэ дээрээ ингээд улаах ч юм уу, ойлгох ч юм уу, тэгээ дуугаар ч юм яарах ч юм уу, тийм үгүй маягаар. Одоо юу яд баа. Биднэрт мэдэгддэг байгаа. За яг голынх нь энэ нөгөө ён гэрэл учраас усан дотор ч амар олон нөгөө вирус, бактери гэдэг мэдээл юм байна л да. Тэдрийг болгоо чинь 99% шүүж өгнө. Нэгэсэнд 2 дахин шүүж өгнө гэсэн. За энэ хасаач үзье. За хасаахад ингээд юу ич. Гойчж байгаа нь харагдчихсан тест. За унтраа. За унтраа хаа. Тий, ингээд байх болчихсон тест тий. Тийм учраас тог аягүй баг идэнэ. За тэгээ эспри ус цэвэршүүлэгч ахиад нэг тайлбарлахад юу их юм бол үнэн ингээд 150,000 гоон. За тэгээд анх эхлэхдээ бол фильтртэйгээр ирдэг учраас дараа жилд нь фильтрээ сольдог байгаа. За тэгээд жилдээ бол тест яг таардаг. А тэгээд давхар эсвэл бол 5 тонн ус уух боломжтой жилдээ. Ер нь ам бол их байх тусмаа сайн гэсэн үг байхгүй юу? За тэгээд энэ усаараа ууж болно, одоо будаагаа угааж болно, ногоогоо угааж болно тий. За тэгээд давхар болохоор чинь яд гэхээр дотроо болохоор чинь усны доторх одоо бүх төрлийн одоо вирус, бактери, үнэр танар, газ за холоор эдрийг хүртэл 100% одоо 99% шүүж өхөөс гадна смарт. За тэгээ ийм өөрийн гэсэн NSF гэсэн тийм чанарын баталгааг ингээ авч чадсан. Зөвхөн энэ нөгөө фильтр маань биш, ус цэвэршүүлэгч маань, бариул, одоо энэ сорвол бүх юмнууд нь ингээд NSF гэсэн тийм одоо патенийг авсан байгаа. За тэгээ дэлхийд борлуулалт номер 1 минералтай, эрдэстэй ийм одоо зөөлгөө аршаан байгаа шүү манайхаа. За. За тэгээ би лайв хадгалчих юм манайхаа. Лайв хадгалчих учраас юу ягараа? Фильтрээ сольж мэдгүй байгаа юм уу? Эсвэл бас цэвэршүүлэгч сонирхож байгаа хүмүүс яхам бол за тий холбогдоорой. За бүгд эрдэнд нь өдрийн мэндийг хүргэе. За тэр баяртай.